2021-ээс 25 онд Монгол улсын хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл шаардлагатай 98 төсөл арга хэмжээ туслагдсан байгаамаа. За, тэгээ гүйцэтгэлийг нь үндэсний аудитын газрын тайлан дээр дүгнэлт дээр хараад дүгнэхэд 98 төсөл арга хэмжээний 43 нь техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл байхгүй тул хэрэгжээгүй. За, тэгээ шалтгааныг нь задлаад харахаар нотлох баримтгүй 18. Тэр үндэсний аудитын газрын нотлох баримтгүй гэдэг дотор яг юу юуг оруулаад байгааг тайлбарлаад өгвөл хэрэгтэй байна. За, техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах шатандаа байгаа нь 9 юм байна. За, тэгээ санхүүжилт байхгүй, энэ шийдвэрлэгдээгүй гээд 9 ингээд 43 техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл шаардлагатай хэрэгжээгүй төсөл арга хэмжээнүүд маань ингээд задарч байгаа байхгүй юу? Тэгэхээр 21-ээс 25 онд одоо хэрэгжиж амжаагүй тэзүү нь одоо хийгдэж байгаа энэ 9 төсөл ч юм уу те. Эдгээр төсөл арга хэмжээ 25 оноос үргэлжлээд явах уу? Тэгээ дараагийн үндсэн чиглэлдээ тусгагдаад явах уу? Тэгэхээр ер нь энэ улсын төсвийн хөрөнгөөр хэрэгжиж байгаа төслүүдэд тэзүү хийнэ гэдэг нь яг ямар журмын дагуу явж байгаа юм болоо? Хөндлөнгөөс харахад нэг л тийм тэзүү хийнэ гэдэг нэг бизнесийн шинж чанартай болчихсон юм шиг. Айгүй өндөр өртгөөр хийдэг юм шиг. Нэг иймэрхүү ажилт бол байгаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр хариулт бас одоо аль сайд маань хариулах ёстой юм. Холбогдох хариултаа хэлээд өгөөрэй. Учраас таны хэлж байгаа өнгөрсөн 5 жилд хийгдэж амжаагүй зарим ажлууд техник эдийн засгийн үндэслэлгүйгээс болоод хийгдээгүй байх юм бол энэ үндэслэлүүдийг, техник эдийн засгийн үндэслэлүүдийг бид нар хийгээд тусгаад явна. Нэг. Хоёрдугаарт бол ер нь өнгөрсөн жилээс эхлээд энэ сүүлийн 3 жил эдийн засгийн хөгжлийн яамн дээр техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах ажил хийгдэж байгаа. Энэ юу вэ гэхлээр зэрэг өөрийнхөө төсвийн орлого, төсвийн зардалтайгаа уялдуулаад ер нь техник эдийн засгийн үндэслэлтэй ажлуудаа төсөв тусгая гэж байгаа. Тэгээ харамсалтай нь жишээлбэл 25 оны төсөвт техник эдийн засгийн үндэслэл боловсруулах зардал хоёр дахин буурчихсан. Энийг бол их хурл сайн дураараа шийдсэн. Одоо тэгээ бид нар жишээлбэл 26 оны төсөв ярихад техник эдийн засгийн үндэслэлтэй ажил чинь их цөөрхөн байна шүү гэдэг ийм зүйлтэй тулгарах жишээтэй, тийм ээ. Тийм учраас бол бид нар харин хаа очиж 25 оны хөгжлийн төлөвлөгөөг гаргахдаа бид нар бол дандаа төсөвтэй уйдсан байгаа юм. Төсөвтэй уйна гэдэг бол техник эдийн засгийн үндэслэлтэй төсөл арга хэмжээг санхүүжүүлнэ гэсэн үг.